Одоо би юу тоглох гэж байна? Hello neighbor. 1. За ингэ тоглоцгаая. Энэ дэлгэц өөр ээж магадгүй. Мөхчөө. За, select alt. Нэгээс эхэлнэ. За, эхлэ. Би мэд. Бид жоох юун дээр л мө? Юу дээд? Таас миний бомба. Син дээр аа бомбны хаан хэвчээ жаах утаа. Компьютер хувьд орхон дээр нь тавиад гүйцдэг лээ. Компьютер таатай болохоор дараа нь би дэлгэцээ харуулж байна. Эй баа. Бомба бомба гэний. Ох. Ох. Бомба. Го хагар ши. Тоо хагар. Чидцгээ. Мэ. Хар. Yes. Утлаарэ. Утлаарэ. Хурдл. Чи хагарчаад байхад. Захих юм уу? Ундаа байвал аваад. Уу, ундаа. Ээ, угаав. Хаан ч ундаа аваад ир. Аа. Хаан ч ундаа аваад ир. Ээ байлд тоо хаалцсан. Аа. Хүн. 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 Ноо. Йоо, батмун. Тай на та сайна. Яг моож магадгүй. Yeah. Likewise.
Thank you.
тавд тавьж штэ. Аха. Хүн. Тумбану. Thank you.
шүү. Хаарч ирэх чинь. Жаач. Чаг тараар. Супермен. Ачаар хүүхэд гээгүй. Супермен. Аа. Супермен. Game over. Би доочран. Гүнэ. Yes. No. Yes. Man unicorn. Сэтгэл зүйч. Сэтгэл зүйч. Oh.
Миний юм даа. Биш алчглаа. Нэ. Thank you.
What is this? Hey, what is dog? What is dog? Тэр чи хин? Тэр хүн? Тэр моо надаа тэрсэн. Э? Моо надаа тэрсэн. Моо. Моо байна. Энд дэжсэн моо. Уппотине. Ahí está, ¿eh? ¡Tarot y pa!